Сайн байцгаана хүмүүст үзэгчдээ. Монголын Саксон бүгийн шгшөөгийн Гомын багтай хийсэн хамгийн шийдвэрлэх тоглолтын тав хүнд таймлуу үзүүлэхээр бэлтгэлээ. За ер нь хөлбөмбөг Саксон бүгийн шгшөөгийнхний хувьд гол зорилтол Гомын шгшөөгийг хожих байсан. За ингээд тоглолт эхэлж байна. Манай төвийн тоглогчоор тавхны сайн мэд манай лигийн шилдэг тоглогчдын нэг Цэрэнжанхын Шарав Жамц тоглож байна. Төшинбаяр, Ганбат. За Ганбатын холын зэшил томчууллаа. Ховын алдаа бөмбөг Гомын багаас тоглолтод орж байна. Там Батэрдээ сайн маш сайхан хаалттай байж бөмбөгийг тасалж дамжууллаа. Шарав Жамцын тоглоом өвчтэй болж тооны харьцааг 17-12 болголоо. За тоглолтын 1-р үе талдаа орж байна. За 5 номер Шепардын бөмбөгийг самбраас авах манай Шарав Жамц сайхан өсөр шавлаа. Мельвин Питерсийг төр удаа тоглогчийн санал суулгасан байна. За энэ бол багийн дасгалжуулагч. Голлох тоглогчоо төр амрах зорилготой солилцоо хийсэн байх. Шарав Жамц. За 180 градус сэргийж хийсэн түүний өмгөө сайрагт орлоо. 19-17 саяын дараас тогтлоо. Тооны харьцаа 20-19 Нико онооны зэрэгтэй. Тооны харьцаа 24-19. За тоглолтын 1-р үеийн 13 дахь минутанд тооны харьцаа 26-19 30-21 харьцаатай. Тоглолтын 1-р үе дуусахад 6 минутын хугацаа үлдсэн. За Цэнгэнтийн баяр хүн нэлээд холоос зэрэг тавцсан боловч оновчгүй. За харин тоглолтын тооны харьцаа 45-35, тоглолт дуусахад 42 секундын хугацаа үлдсэн. За Шарав Жамцад Ганбатыг дамжуулах үед 15 номертой Питерс хувийн алдаа гаргаж Шарав Жамцыг зогсоолоо. За ингээд тоглолтын 1-р үеийн төгсгөл манай Шарва өрөндөө гэмтэл осны улмаас 2-р үед тоглолтож бүрдэнтэй болж чадсангүй. Тэр чивэл хамгийн сүүлчийн Казахстантай хийсэн нэлээд хариуцлагатай тоглолтод энэ гэмтлийн улмаас тоглож чадаагүйг бас хэлмээр байна. За гэвч манай Шарав Жамц энэ тоглолтод нийт 20 оноо авч самбраас 11 удаа бөмбөг авсан гэсэн статистик үзүүлэлтээр тоглолтыг өндөрлсөн байна. Мэдчилж байна. За ингээд та бүхэнд Усан болсон Зөө Азийн спортын 2-р тоглолтод манай Саксон бөмбөгийн шгшөөгийн Гомын багтай хийсэн тоглолтын 2-р үеийг сонирхолж байна. Бинавлыг тоглоом өвчтэй 61-44 болголоо. Томбаяр. Төшинбаяр. За самбраас Шарва сайхан авч бөмбөгийг цагт хэлээ. 61-46. Хөвдөл үүсчих одоо. За Шарав Жамцын хаалт сайхан боллоо. Манай төвийн тоглогч Шарав Жамц хэлсэн байдаг. За үнэхээр энэ удаагийн бусаад улсын тоглолтоос их зүйлийг сурлаа. За манай лигийн тоглогчид одоо нэлээд бохор хамгаалтыг буруу хийж тоглодог юм байна. За энэ тоглолтын дээр үнэхээр энэ тал дээр санаа зовох юм байхгүй. Одоо өөрөө хин ур чадвартай тоглолт үзүүлж чадчих байна. Тэр тоглогч бол сайн тоглодог гэдгийг бол ойлголоо гэж хэлсэн байгаа. Тэгэхээр бас айл талдаа манайхан бодолцмоор их байна. За энэ оны сүүлээр мэдээж уламжлалцаар лигийг Саксон бүгийн одоо 4 дахь удаагийн тоглолт эхэлнэ. Тэгэхээр манай лигд ордог баг болгоноос
За манай шаруу чадсан эсрэг давтсан боловч өмбөгөө давуулаа шидчлээ Төвшинбаяр. Шидэлтийн одоо оновчтой хов их байвал манай хож өргөн боломж байна. Тэрнээс биш одоо манай шаруу чадсан хувьд бол энэ тоглолтод 20 оноо авсан, самбраас 11 удаа бөмбөг авсан байна. Зөв ер нь телевиз үзэгчтэй хандаж хэлэхэд бол энд ирсэн багууд дотроос бид бол гарцаагүй хожиж болох нэг баг байсан. Энэ бол Гуамын баг байсан. Тэгээд Гуамын багтаа бол манай тоглогчдод харин хариуцлага баг тоглосон, муутай тоглолоо. Ингээд ерөнхийдөө бол манайх одоо Солонгос, Хятад, Тайван, Казахстаны багуудтай бол сайн тоглосон. Ялангуяа хамгийн ихний баг бол энэ жилийн авраг болсон Тайваны багтай тоглосон. Тэгээд энэ тоглолт бол үнэхээр сайн болж бас бус орны дасгалжуулагч нар манай хэд хэдэн тоглогчдыг сонирхож чөлт байлаа. Тэр ийм уралдаан тэмцээнд ирэхдээ ер нь ямар хариуцлагатай оролцохыг дэгэж мэдэж авлаа. Тэгэхээр зэрэг энэ маань бол баг хожилцохтой биш. Ер нь Монголын сагсан бөмбөгчид цаашид Азийн энэ спортын сагсан бөмбөгийн талбайд хэр амжилттай оролцож чадах вэ гэдэгтэй бол холбоотой юм асуу. За хоногчсон тоглолт гэвэл нэг сайн тоглолтыг таархан тоглолт ярил байна да. Тэгээ хамгийн ихний тоглолт Тайвантай тоглосон тоглолт бол их сайн тоглосон байна. Энэ жил авраг болсон энэ баг бол их хүчтэй баг. Тэгээ одоо Солонгосын багийг хожиж авраг болсон одоо Стокгольмын биш л дээ. Таархан тоглосон тоглолт бол би өмнө хэлсэн одоо 2 тоглолт таархан тоглосон. Түүний нэг нь одоо тоглосон Японы багтай тоглосон тоглолт. Ингээд Монголын сагсан бөмбөгийн холбооны дэд ерөнхийлөгч одон жилийн ярианаас хамгийн гол нь одоо манай хожигдохтой биш их зүйлийг сурж энэ бол нэг удаа холын зай шийдэлт үүсгэхэд оноо адилхан болно. Утганбаяр. За түрүү 2 ч удаагийн Утганбаярын оролт оновчтой болсон учраас үгээр сайн хамгаалж авах шиг байна. За 4 онцтой Меса сая хувийн алдаа гарлаа. Төвшинбаярыг давтлахгүй. Энэ бол 3 онооны шидэлтэйсэн 89-84 5 онооны зөрөөтэй. За самбарт Шепард автсан боловч манай төвийн тоглогч сайхан хамгааллаа. Гамбат Батэрдэн. За саяны шидэлт тэрвээ орсон бол бас манад нэлээ хэрэгтэй юм шидэлтэй байлаа. 2 дахь шидэлт мөн оновчтой 89-86 3 онооны зөрөөтэй. За 2 минутын хугацаа үлдсэн. Тоглолтын эхний үеэс манайх ингээд тоглолцсон бол хож холомж бүрэн байсан.